Монголсуудаа 2012 эрдэм шинжилгээний баг бүрд интернет маркетинг цаашдын чиг хандлагын гэсэн сэдвээр оролцож байна. Био эдийн засаг энэ сэдвээр орж байна. Хөрөнгийн зах зээлийн судалгаа чиглэлээр нь оролцож байна. Би Монгол Улсаас 2012 хурд халуучуудын хөдөлмөр эрхтэй талаар судалгаагаар оролцож байна. Баг тийшин бүтээгдэхүүн сэдвээр оролцож байна. Оюутан залуус судлаачдыг Монголсуудаа 2012 хөрөнгө